Хүүхдүүд ээ, энэ ямар амьтны дуу авиа сонсогдож байна? Сайн сонсоод дуурайж дуу авиаг нь гаргаарай. Зүйтэй, нохойны дуу авиа сонсогдож байна. Нохойны дуу авиаг хуцаг гэж нэрлэдэг шүү, хүүхдүүд ээ. Дараагийнхаа амьтны дуу авиаг сонсоорой, хүүхдүүд ээ. Ямар амьтны дуу авиа сонсогдож байна? Зүйтэй, муур байна шүү дээ. Бүгдээрээ муурныхаа дуу авиаг дуурайж дуугараарай, хүүхдүүд ээ. Дараагийн амьтан маань ямар амьтан дуугарах вэ? Сайн сонсоорой, хүүхдүүд ээ. Зүйтэй, бавга байна шүү дээ. Бавга маш том биетэй, бүдүүн дуутай, тийм ээ? За, одоо сүүлчийнхээ амьтны дуу авиаг сонсоцгооё. Сайн сонсоод дуу авиаг нь дуурайж дуугараарай, хүүхдүүд ээ. Зүйтэй, хулгана байна шүү дээ. Одоо бүгдээрээ дагаад дуу авиаг нь гаргацгаая. Хүүхдүүд ээ, амьтдынхаа дуу авиаг дуурайж сайн давтаарай. Ээж аав нь, багш нь та нарт туслана шүү.